Хажуудаа маска зүүж гараа угаацгаая. Амжилт хүсье. Ангийнхандаа зориулъя. Гар цэвэр бол бид ирүүл. Гараа угаахдаа 8 дараалалаар угаана. Ямар үед гараа заавал угаах ёстой вэ? Хоол идэх үедээ, маска солих үедээ, анаас найдасны дараа, мөн бие засасны дараа заавал гараа угаахаарай. Дэлхийн гар угаах өдөр жил бүрийн 10 сарын 15-нд болдог. Найдудаа, маска зүүхээ мартаваа. Найдудаа, их дэлхийгээ хамгаалцгаая.